архитан сахтуурсан иргэдийг албадан эрүүлжүүлэх хуулийн өөрчлөлтийг өнөөдөр засгийн газрын хуралдаанаар орж батлуулж байна. Өмнө нь бол бид нар үзэл баримтлаад засгийн газрын хуралдаанаар ороод батлуулсан. Одоо бид бол улсын их хуралд өргөн барих юм болж байгаа. Яагаад одоо энэ өнөөдөр энэ эрүүлжүүлэх хууль архитан сахтуурж байгаа хүмүүсийг эрүүлжүүлэх асуудал эрүүл мэндийн салбарт ирсэн юм бэ гэхээр өнгөрсөн одоо засгийн газрын үед энэ хуулийг бол одоо эрүүл мэндийн байгууллагад хариуцуулахаар гаргагдсан байгаад маш их системийн доголдол гарч ирсэн. Эмнэлэгт бол эрүүлжүүлэх байр байдаггүй. Тийм учраас одоо хүлээн авах дээр сохтун хүмүүс ирдэг. Сохтун хүмүүс нь нөгөө үзүүлж байгаа иргэдтэй болон яаралтай цэцлэмж авах гэж байгаа нялх няраа хүүхдүүдтэй хамт зууралдаж тэнд нь агсан сохтуу тавьдаг. Эмч эмнэлгийн ажилт мэргэжчнүүдийг хил амаар доромжилдог. За мөн ёс бус үйлдэлүүд гаргадаг. Гэх мэтчлэнгээ олон хүндрэл байсан учраас энэ хуулийг бид бол одоо өөрчлөх зайлшгүй шаардлага байсан юм аа. Тэгээд энэ хуулийг өөрчлөхөөр оруулж байна. Энэ хууль одоо батлагдлаа гэхэд яаж өөрчлөгдөж гин гэсэн үг одоо хуучин шиг цагдаагийн байгууллагын харьяанд очиж гин гэсэн үг эрүүл мэндийн салбараас ерөөсөө энэ согтуу иргэдэд үйлчлэх одоо ажиллагааг тусгаарлаж байна. Ер нь тусгаарлаж байна л гэсэн үг. Яагаад гэвэл эн чинь архитан сохтуураад агсан сохтуу тавьсан хүмүүс нь бол энэ хуулийн байгууллага, цагдаагийн байгууллагын ажил. Бид үнэхээр олон удаа давтамжтайгаар архитан сохтуураад одоо архинаас гаргах эмчилгээ гэдэг буюу хор тайлах эмчилгээг бол манай эрүүл мэндийн яам олон улсынхаа эрүүл мэндийнхаа ангиллаараа энэ донтолт архинаас үүссэн донтолт гэдгээр нь бид нар эмчлэх ёстой. Түүнээс өөр гудамжинд архиугаа сохтун унтсан юм уу? Гудамжинд архиугаа танхаарж байгаа хүмүүсийг эрүүл мэндийн байгууллагад авчих асуудал биш юм. За бид бол ер нь маш яаралтай энэ ондоо багтаах зорилготой л ингээл